Тэгэхээр киноман шүн дундын үед нэгэн ээж аав хоёр хүү охин хоёроо гэрээсээ холдуулаад ой даваач нь нууж байгаа дүр зураглаар эхэлж харах хөнгөө үлдсэн хоёр хүүхэд нь аав ээжигээ хайж ойгоор явж байгаад нэгэн чихрээр бүрсэн байшинтай таарч бүрсэн чихэрнээс нь идээд байшин руу яваад ортол нөгөө байшин нь шулмын байшин байсан болж таардаг. Шулам хүүхдүүдийг барьж аваад буцалгаж идэхээр галаасааж тоогондоо шүлүү буцалгаж байх зур охин гаваа тайлж хутаг аваад шулам руу дайрч хутгалж унгаагаад зууханд нь чихээд галтан шатааж хороодог. Энэ үйлдвлээс хойш эгчдүү хоёр шулмуудыг хороож ард иргэдийг аварч шулмын ангууч Хансел болон Гретл гихнэр улс орон даяар тархаж олон жилийн дараа манай хоёрыг өөрсдийнх нь амьдарч байсан тосхны ард иргэд хүүхдүүд орц сураггүй алга болсон учрыг нь олж өгөөч гээд хөлсөлгөөр болдог. Гэвч тус тосгоны шериф тосхныхоо нэг бүсгүйг шулам түүнийг шатааж хорох хэрэгтэй гээд ард иргэдийнхээ өмнө цааслах гэж хотын захирагч Хансел болон Гретл хоёртой цуг ирээд энэ бол энгийн хүн түүнийг хорох шаардлага байхгүйгээс султал шериф манай хоёр шулмын ангуучдыг хил амаар гутааж байгаад Гретэлд хамраа хуг мөргүүлдэг. Үүний дараа Хансел Гретл хоёр алга болсон хүүхдүүдийн мөрөөр мөшгөж яваад нэг шулмын байшаа олоод тотогшоогоо ортог. Ингээд Хансел Гретл хоёр шулмыг барьсныхаа дараа байшингаас нь эдмүрийн баримт хайж байгаад 3 хоногийн дараа болох сар эрсдэлтийн үеэр шулмууд барьсан хүүхдүүдээрээ дахил өргөөд өөрсдийгөө илүү хүчрэхэг болгох гэж байгаа болохыг нь мэдэж авдаг. Харин ангуучдад маань өшрөгсөн шериф өөрийнхөө хүмүүсээрээ алга болсон хүүхдүүдийг олуулсан нь дээр. Энэ муу хоёр ангууч хүүхдүүдийг олж явах юм бол манай тусган мөнгийг нь төлөх болно. Тиймээс өөрсдөө хүүхдүүдийг олсон нь дээргээд алга болсон нэг хүүхдийн өрөөсөн гутлыг хүмүүстэй өгч хүмүүс нь анч нохоттой хүүхдийн гутлыг үнэртүүлж хайж яваад ойнгүнд нэгэн бүсгүйтэй таарч бүсгүй анч нохтыг нь удирдах өөрсөд рүү дайруулад шулан болж хувирингуудаа хоёр залууг хороогоод амьд үлдсэн нэг залуугийн толгой руу хуруугаар хатгаад нэгүт хорхоо шиг юм толгой руу чихээд тосгон руу хөөж явуулдаг. Харин Хансел Гретл хоёр хүүхдүүдийг хэрхэн олох, шулмуудыг хэрхэн хорох талаараа ярилцаад төлөвлөгөөгөө боловсруулж байтал энэ тосгоны Бен гэх нэртэй хүү ирээд өөрсдийн шүтэн биширдэг болохоо хэлж мөн өөрсөд чихэн шулмын ангууч болох хүсэл мөрөөдөлтэй болохоо хэлж манай хоёрт баггүй таалагдж байтал шулмын амьд үлдээгээд явуулсан хүн гаднаас орж ирээд шулам гарч ирээд бүх хүмүүсийг хороочлоо гэж хэлээд тэр дороо дэлбэрч өгдөг. Үүний дараа киноны сэн солигдож шулам өөрийнхөө хоёр дүү шуламтайгаа удахгүй болох сар эрсдэлтийн үеэр хийгдэх зан үйлдэнд цагаан шулмын зүрх хэрэгтэй. Гэхдээ тэр зүрх өөрөө хүрээд ирчихсэн гээд ярилцаж буйдур зураглал гардаг. Маргаашин шулмын түүх Хансел Гретл хоёр тосгоны нэг иргэнтэй хамт ойд урагтаж барьж аваад тосгонд авч ирээд байцаалт авахар гиндэнд хорж шериф шулам тосгонд аваад ирлээ хэмээн ууралж харин шулмууд дүүгээ хаана байгаа болохыг нь алсаас холбогдож мэдрээд шүн тосгон руу дүүгээ аврахаар гинтийн дайралтыг хийдэг. Энэ шин болсон золгүй үйл явдлын дараа шериф тосгоны 7 эргэн амиа алдчихлаа. Энэ бүхэн бол хотын даргын буруу. Хэрвээ хотын дарга шулмын ангуучдыг хүслөөгүй байсан бол манай тосгон шулмын дайралтанд өртөж бид энэ хэмжээний гар цохирлыг амсахгүй байсан гэд ард иргэдийнхээ өмнө хотын дарга будаж хороодог. Үүний дараа Гретл Бенийг гэрт сэрээд Ханслыг хайхаар гарч Ханслын нэрийг дуудаад ойгоор явж байтал нэгэн тролл Гретлийн орилохыг сонсоод араас нь дагаж Гретл шериф болон түүний хүмүүстэй тараад шериф өмнө нь хамраа мөргүүлсэн хариугаа авахар Гретлийг зодож байтал тролл нууцаар харж байгаад эмэгтэй хүнийг арай л зодоод байгаа юм шүү гэж урлаад шериф болон түүний хүмүүс рүү дайрч бүгдийг нь хороочоод Гретлийг хүрхрээний дэргэд авч ирээд шархыг нь цэвэрлээд усуулгадаг. Удалгүй троллын эзэнд болох шулам түүнийг орилон дуудаж тролл яаран сандран явдаг. Ингээд шөнө болж Хансел нэг эвгүй байшинтай таарч дотгошоогоо сэмээрхэн нэвтэртэл хаалганы араас шулам агнахаар отож байсан Гретл Хансел руу гинэтгэн дайрч шал цөмөлж доошоогоо унаад сарны гэрэлд бие бинийгээ таньж баярлаад байшинг бүхлээр нь нэгжиж үзийгээд шалгаж яваад өөрсдийнхөө хүүхэд байхтай амьдарч байсан байшин болохыг нь олж мэддэг. Тэгтэл гинэтгэн шулам байшинд нь хурч ирээд та хоёрын ээж чинь цагаан шулам байсан. Олон жилийн өмнө сар хэртэх үеэр хийгдэх зан үйлд маань цагаан шулмны зүрх хэрэгтэй болохыг би мэдээд хүмүүст ээжийг чинь шулам болохыг хэлж тосгоны иргэдээр ээжийг чинь шатаалгаад аавыг чинь дүжлүүлж хороолгуулсан. Одоо чиний зүрхээр тахил өргөж зан үйлээ үлдэх болно гэж Гретэлд хэлээд Ханслыг хутгалж унгаагаад Гретлийг бариад явчихдаг.
Маргааш нь Ханслыг сэрэх үед амийг нь аварсан бүсгүүд иргэдэн ирчихсэн шархыг нэдгээж өөрийгөө цагаан шулан болохоо хэлж Хансл Бентэй уулзаж шулмын байршлыг тогтоогоод цагаан шулмын шидээр өөрийнхөө зэвсгүүдтэй шулмыг шууд хорох шившлэг хийлгэж аваад Гретлийг аврахаар хамтдаа хөдөлцөхөдөг. Ингээд шүн болж Гретл шулмын агуу тулгаалагдсан хүүхдүүдтэй цуг хоригдож өдөр амийг нь аварсан тролл шулмуудад зарцлагдаж байгааг харчаад өөрт нь туслаач гэж гуйтаж шулам гарч ирээд троллыг зодож хөөж уулчаад улаан сарны зан үлээ үлдэхээр зэхэж энэ газар нь тал талын 9 шидийн шулмнууд цугларцгааж Гретлийг цагаан шулмын охингээ дахил өргөх гэж байтал Хансл гарч ирээд шулмуудтай тулалдаж эхэлдэг. Эдгээр үйл явдлуудын дараа киноны маань төгсгөлийн сэн гарах ба Хансл, Гретл хоёр Бен болон аврах тролл хоёрыг өөрсдийнхөө игнэнд илсүүлж гисэн шулмыг агнаж буй төр зураглалаар кино төгсөж байгаа.